Та бүхэндээ гэрийн нөхцөлд хэрхэн COVID-19 халдварын төрөвчлсөн тестийг ашиглах зааврыг хүргэж байна. Юун төрөнд шинжилгээг авах хүн гараа угаах эсвэл гар аридгаж ашиглан гарыг ариутгана. Хэрвээ танд нэг удаагийн бэлий байгаа бол ашиглаарай. Бидний хэрэглэж буй COVID-19 халдварын төрөвчлсөн тест нь Солонгос улсад үйлдвэрлэсэн COVID-19 антиген тест байна. Тестний бүрэлдэхүүнд онцлогоор ялгах ус малтай тюб, тусаагар бүхий бөглөө болон бамбар байна. Хэрвээ таны худалдан авсан COVID-19 халдварын төрөвчлсөн тест заавартайгаа ирсэн бол уншиж танилцаарай. Бидний энэхүү бичлэг нь ямар ч COVID-19 халдварын төрөвчлсөн тестийн заавар видео болох юм а. Та тестийг задлахаас өмнө тестийн хугацааг шалгах шаардлагатай. Манай тестийн хувьд 2021 оны 12 сарын 6 байна. Хэрэв хугацаа дууссан тест байвал ашиглаж болохгүйг анхаарна уу? Тестийг уутнаас задлж бэлтгэж тавина. Дараа нь ялгах ус малтай тюб болон тусаагар бүхий бөглөөг уутнаас гаргана. Ялгах ус малтай тюб болон бөглөөг гэрийн нөхцөлд цэвэрхэн салфеткын дээр тавихыг зөвлөж байна. Та шинжилгээг өгөхөөс өмнө салфетыг ашиглан хамрын хөндийг цэвэрлээрэй. Ингээд шинжилгээ өгөх хүнийг сандал дээр суулгаж бэлтгэн. Бамбар бүхий уутыг задлана. Задлахдаа зөвхөн хойд үзүүрээс барих бөгөөд бамбарын өстэй хэсгээс барьж болохгүйг анхаарах хэрэгтэй. Шинжилгээ өгөх хүний толгойг бага зэрэг гидэлгэж хамрын хөндөд ариутгасан бамбарыг оруулж ойролцоогоор 2 см гүн оруулж хамар хоолойн арын гадаргад хүргэнэ. Үүний дараа бамбарыг 3-4 удаа эргүүлэх буюу ойролцоогоор 15 секунд эргүүлнэ. Хамар залгуурын арчтастай бамбарыг ялгах ус малтай тюбэнд оруулж савны гаднаас чимхэн мөн бамбарыг эргүүлнэ. Ус малт хамар залгуураас авсан сорьцоо уустал буюу 10-аас дээш удаа эргүүлж шингэнэ. Саваа чимхэн бамбар дахь ус малыг шавхан бамбарыг гаргаж авна. Хэрэгэлсэн бамбарыг уут руу нь буцааж хийж хайна. Ус мал агуулсан савыг тусгай тусаагар бүхий таглагаар бат бүх таглана. Онцлогоор дээр ялгсан ус малаа тусаана. Ойролцоогоор 3-4 тусал. Онцлогоороо тэгш хавтгаа дээр тавих хэрэгтэй ба туслыг 90 өнцгөөр тусал чөлөөтэй тусах байдлаар тусаана. Ингээд үр дүнг 15-аас 30 минутын дотор уншина. 30 минутаас хойш гарсан үр дүнг хэрэглэж болохгүй. Бидний хийсэн төрөвчлсөн тестийн үр дүнг уншихад C буюу хяналтын зураас илэрч, T буюу коронавирусын антиген илрүүлэх зураас илрээгүй харагдаж байгаа нь шинжилгээний хариу сүрэг мөн тест шаардлага хангасан үнэн зөв байгааг илтгэж байна. Шинжилгээг хийж дууссаны дараа онцлогоор болон бусад хэрэглэгдэхүүнийг уутанд хийж хаяарай. Хэрвээ таны хариу эерэг гарсан бол энэ хог хаягдал нь халдвартай байх магадaltaй тул ил задгаа хаяхгүй байхыг зөвлөж байна.